Ихэг үншээ өрөөтэй 32 дахь удаагийн номын баяр орон даяар эхэллээ. За энэ удаагийн номын баяр нэг өдөр нэг цагт улс орон даяар зэрэг ихэснээр онцлог болж байна. За нийслэлд болж байгаа номын баяртаа 150 аж ахуй нэгч 205 орчим уран бүтээлчд оролцож байна. Энэ удаагийн номын баяр улсын хурлын дарга Зандан Шитрийн Ивэлдор ихийг унши өрөөтэйгээр зохион байгуулагдаж байна. Энэхүү 32 дахь номын баяр нь улс орон даяар нэг өдөр ихэж нэг зохион байгуулалттай болж байгаагаараа онцлогдсон юм байна. Мөн номын баярт оролцогчдын 70 орчим хүн залуус байгааг зохион байгуулагчид онцоллоо. Өнгөрсөн жил 180 мянган хүн 3 хоногт оролцсон бол энэ жил бүр илүү олон хүмүүс оролцох байх гэж байна. Тэгээ номын баярт оролцож байгаа хүмүүсийн 74-75% нь одоо залуучууд байгаа нь бас залуучууд хүүхдүүд их оролцож одоо энэ ингээд чөлөөтэй суугаад номоо уншаад ингээд байж байгаа нь бол бас уншдаг ард мөн хөгждөг, унтдаг ард мөн өгдөг гэсэн сургаал үгийг одоо санагдуулж Монгол улс маань хөгжин дэвшэх сайхан сэтгэлийг төрүүлж байна. Цаашдаа бол номын нийслэл Улаанбаатар хот болох төдийгүй бүх аймаг сум маань бас номын хот болж хөгжих ийм цаах эхлэл тавигдаж байгаа. Номын баярын бас нэг онцлог бол Монгол улсын өнцөг боломжтой. Яг одоо нэгэн дор энэ номын баяраа 3 өдөр нэгдүгээрт одоо энэ номыг бүтээж байгаа, туурвж байгаа эрдэмтэн одоо мэрэгдийнхаа бүтээлийг таниулах, иргэдтэй түгэн дэлгэрүүлэх, дээр нь энэ одоо соёлын байгууллагууд болох энэ номтой холбогдсон бүхий л одоо байгууллага аж ахуй нэгжүүдээ дээр нь энийг бүтээж байгаа хувийн аж ахуй нэгжүүдийн одоо үйл хэргийг олон дүмэнд холбож өгөх ийм одоо гол зорилго агуулж байгаа. За Улаанбаатар хотын олон номын сангууд төрийн байгууллага, төрийн номын сангууд бүгдээрээ одоо тус тусдаа бас өөрийн арга хэмжээндээ номын сан дээрээ зохион байгуулж байгаа бас онцлог байгаа. За мөн одоо сургуулийн талбаар дээрээ хэвлэн идэвхтэйгээ хамтдаа бас энэ өөрсдийнхөө үйл ажиллагаа, өөрсдийнхөө энэ номын чиглэлээр ажиллаж байгаа төсөл хөтөлбөрөөр танилцуулж ажиллаж байгаа нь бас чухал байгаа, онцлог байгаа. Төв талбаас ихсэн номын баярт 8 настай болчроос 80 настай буурлууд бүртэл оролцож байна. Манай гэр бүлийн ном бичдэг. Манай хүүхд бас шүлэг, магтаал, янз бүрийн ном бичдэг. Мах хүүхдээ тооны шатгарыгээ бас математик яах зүрэцэд бас хэрэгтэйгээд энэ ном аваад байгаа. Түүл, Монгол ардын одоо түүл, өрнө зохиол, янз бүрийн гүн хэрэгтэй гэдэг нь бас өөртөө хэрэгтэй юм гэж авч явахаар гэж. Олон олон төрлийн гоё ном авлаа. Намаа маань шидэг ховдос ирсэн. Дөрөв. Ямар ямар ном уншдаг вэ? Юу нэг ном унших гэж юм ямар санаг? Гой адал явдалтай, сонирхолтой, хөвчлөлтэй санагдаг. Үлгэрийн бааtruудтай нуулзаад хэм хүн тгийж бодогддог хаяа. Өнөөдөр хэлсэн номын баяр 3 хоног үргэлжлэн Улаанбаатар хотын төвдлбад болж байгаа номын баярт 150 аж ахуй нэгж 250 гаруй уран бүтээлчд оролцсон бүтээлээ уншигчдад хүргэж байна.